гаргаж ингээд бүрсэн дахиад маань ийм болчихноо. За. Сэвэцхан уу өглөөний минь өнөөдөр би болохоор KFC-ийн 17-р салбар буюу ботаны салбартай хүрэлцэн ирсэн байна. 24 цаг ажилладаг. Тэгээд аялал цугаалгаар явах чагаа Улаанбаатар хотын зүүн зах руу явах чагаа хүмүүс байвал замаараа ороод юм аваад явбал аюуд ажиггүй юм шиг санагдсан. Тэгвэл бүгд нэг хамтаа орцгоо. Манайха манайха би энд ажиллаж байгаа тэрийг хэлэх юм болсон. За. Би хүрээд ирсэн. Сайн байна уу? Наа мөнхчин гэдэг. Тэгээ өнөөдөр KFC-д ажиллахаар хүрээд ирсэн. Сайн байна уу? За бүс хариуц менежер Багцлан байна. KFC давтай морил. За өнөөдөр яг шинэ ажлын зарчмаар салбараа танилцуулаад хоёулаа өнөөдрийн KFC-ийн нэг өдрийн амжилт ямар байдаг вэ гэдэгт танилцъя. Манай хамт олон нэгдэж манай багийн гишүүн болох гэж байгаад баяртай байна. За мөнхчиндээ өнөөдрийн дөрөв хувцсыг нь өгье. Аа гоё юм бэ. Манайха нэг хата танаа. Энэ нэрийг чичич. За хайлаа. Семено манай хамт олон давтам морил гоёлаа. А ингэ are you ready my team гингүүт yes yes гэ 3 удаа хэлсэн шүү дээ. Тингүүт а give me why гэд why you and why а why you you and how do you spell гэ намайг хэлдэнгүүт yum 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 thank you гэд зүгээр зүгээр санагдсан баах. Are you ready my team? Yes. За яг ингэ хэлсэн шүү дээ. Явч ер хин бөөнөрөө. Are you ready my team? Yes! Are you ready my kids? Yes! Yes to your kids! Give me my! Why? Give me you! You! Give me it! Yes! How do you spend? Yum! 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 Thank you! Өнөөдрийг их төчтэйгээр өнгөрүүлсгээ залуусаа. Yes! За аим догдолж байна. Яана. За. За хоёулаа хамгийн түрүүнд сурах зүйл бол гар угаалтаа байгаа. Гараа угаахаас өмнө өнөөдөр энэ угаалтур дээр хин хідэн цагта угааж байгаа гэдгээ заавал тэмдэглэх ёстой. Энэ хөл педалтай байгаа. Дараа гараа тохоо хөлтэй усаараа эхлээд норгоно. За тэгээд савангаас хоёр дарж аваад за дээшээ тохоо хөлтэй хөсрүүлээ тахвар байна. За ер нь гарын ариун цэвэр гэдэг нь хоол үйлдвэрлэлийн салбарт номер 1 зүйлээд гараа зөв угаагаас сурчвал за бүх юм аянда болно доо. Баруу гастурнда хурд болохгүй. Ягаад гэвэл цаа бохирдуулчих учраас. Тэгээд хөлөө хөлөөрөө давдаг юм. Хөлөөрөө давдаг. Аа. За гарынхаа усыг шавхаад. За цаасан салфеткаар гараа сайхан хатгалан сайхан арчих гэв. Гараа ихлээд маань сайтар шалгах хэрэгтэй. Миний гар дээр шарх сорь байгаа үйлүү юу байв гэдгээ сайтар ажиглаад. За гараа угааж ихлээрэ. За. Оо яа гоё. За. За. Ямар ч тааш гараа норгоод дараад хоёр удаа аваргасан юм байна. Яа, сайн байна. Ариутхан, заавал ариутхан. Гараа угаасан бол ариутгалтай хитэж марцаж. Тэгэхэд авах юм уу? Дахиад ав. Гараа угаачаад өөрөө би хаанч хурж болохгүй. Сайхан гай цэвэрхэн гартаагаараа хойл одоо ажлын байрлуугаа ороод номер 1 ихтэй хойл ариутгалаа хийсэн. За. Стасал хийж явахдаа ингэ явагдаг. Яг тийм идэвхтэй төрчихнө одоо. Хамгийн түрүүлээ дандаа болсон бүтээгт хүнтэй харьцдаг хэсгээс ариутгаж хэлтий ингээд. За. Энэ хавчаар бүтэх түнэ хавчтай заа. Түүх бүтээх түнийн хэсгийг аз нүүр ариутгад юм байна. Өмнөх үед л цагаан ачаар орчихсон. Одоо болохоор юм шар ачаар орчихж байгаа. За. Би арчлаа бүгд. Одоо хоёулаа сая ариутгал цэвэрлэгээ хийсэн учраас дахиад үргэлжлүүлээд гараа угаанаа. Гараа угаагаад ариутгсан. Одоо хоёулаа энэ хөргөх камер руугаа ороод махаа авнаа. Энэс. Ээ. Махцоо хөөм. Энэ хөргөрнө болохоор 1-5 градус байдаг. За бүх бүтээгдэхүүн хадгалдаг. Түүхий бүтээгдэхүүн амтлан дахиад гай шигэ хадгалдаг. Юу нэг юм байна манайхаа. Нэг юм л хүрсэн бол заавал гараа угаана. Өнөөдөр би бараг 100 удаа бараг гараа угаасан юм байна. За одоо хөөсө дахиад гай шалгана. За хөөсөнгөө шалгах цагаа дахиад бүрэн гүйт байна уу? Тэ ингээд дарааллаа нь уу? Яг ингээд дарааллаа. Диаграм нь яг энд байгаа гэсэн. За тэгээд хөөсө яг үтгэснэ. За эн чин энэ бол даалгавар. За. Энэ за. Өөт. За. Үтсүүдийн шалгараа гэсэн. Үт. За тэгээд энэ хөл дөрөвдөг хөл мөрчин. Аа мөрчин. Аа хавган дээр нисэж юм наацсан байна уу? Хуурсан яст байна уу гэдгийг шалгаж байгаа юм. Хуурсан ястай
хуйла бүрэлт хийх юм бол нэгдэж өөрийнхөө гарыг зүсэх аюултай. Тэгээ хоёрдож шараа гаргасны дараа үйлчлүүлэгч итгэхэд тийм ямар нэгэн асуудал олно гэсэн үг байна. За энэ дахиагаа усандаа ихтэй дүүрээд ариут очоо гэсэн үг. Аа үгүй энэ нөгөө наалтан хаш шүүсийн нэгдэж авч байгаа. За хоёрдож энэ илүү гоё шүүс дахиад гаргах юм бол усандаа тэгээд за яг цагийн зүйний дагуу 45-45 градусаар эргүүлээд бөмбөгийн болгоод гаргаж ирээд 1, 2, 3, 4, 5, 6, 7 гэж дахиад энэ чинь таран техник цагаад үгүй. Араа нийлүүлж агаад чичтэй уруугаа нийлүүлээд за хутгах өргөх гэдэг техник заа ёо. Дараараа хийлээ 1, 2, 3, 4 за ингээд 4 гэд дуусан те одоо ингээд 5 гэд хэлээрэ. За 5 дав гүр юу. Аха. 6. Ингээд за 10 дахь нь ингээд оо. За одоо хийлээ. Нөө усандаа 7, гурилдаа 10, дахиад 7 гэдэг техник байгаа. За ингээд гараа нугасгүй байжгаад 1, 2, 3 гэд гараараа ингэж байна. Найлаас хүн зөөлөн байраад сэгсрлээ, зогслоо. Сэгсрлээ, зогслоо гэдэг техник шүү за. Одоо хөөсө яаж өргөх вэ гэдэг чинь энэ дээр ингэж хийчихээ байгаа. За яа. Доктор Таурийн энэ булндаа өрөөрэй гэдэг хэлсэн байх тийм. За наадхан чэйж байна. За энэ мүч. Мүчөө хөөллөө. Энэ дээд бондгор ясыг энэ дээш нь харууллаад. За нэг нь дээш нь гэж байна. За бүх 50 өрөөдөө үрж дуусаад. За дахиага тогоонд оруулахд бэлэн болгоод тавиад хөлөө явж гараа угаачаад буцаж ирээд цэвэрхэн гартаа гараа тогоо угаа хийнэ. За хөлөө гараа угаагаад ариутгацсан учраас одоо хөлөө бүтэгт хүнээ шарнаа, шарах үйл явц та. Бид одоо шууд шарах юм уу? Тий, одоо шууд шарна. Хөлөө амтлах. Яг сая хөлөө хөргүүл дотроос хугацаа бичсэн хөнгөлгөөтэй газраас махаа авсан шүү дээ, тий. За энэ дээр болохоор дахиага өмнө амса бэлтгэл байгаа гэсэн үг байхгүй юу. За тэгээд энэ гурил маань өөрөө бас амсагчтай нөгөө нэг нууц 11-ийн жоштой амсагч байгаа байхгүй юу. Хэрэгтэй байгаа. Нууц учраас аа тэг гурилд авах бэлтгэлтэй амсагчаараа найруулаад бэлтгэл тавьсан байгаа гэсэн. За одоо хөөсөө нэг өргөөд хийнэ. Аа ингээд нэг гараараа өргөөд нэг хийх юм болов уу? Өргөөд үзтээ менежер нь тийшээ гээ. Ямар шиг нэг өргөд чирэг Тэ чи хоо. Ани энэ зүйл өргөцгөө. Яг өргөх техник нь аа зүг. Би ажилт орж чадахгүй шүү. Шинэ ажилт орж ирэхэд ямар мессендэр тохирохоор хүн байна вэ гэдэг ихтэй ярьцсанаас бид нэр бас. Ачаад нэг мессендэрээ сурахтай шилжүүлээ шилжүүлээд явах байхгүй юу? За. За одоо хөөсөө энэ дахиагаа тогооргоо хийнэ. Яа. Тэсээ үчиж тэрээ өргөсөө. Аа зүгээр одоо энэ тохиргоо энэ улаан бөмбөг нь урдлаа гарах хэрэгтэй. Ингээд яг урдтаа ингэж хараа гэж мэдэх үү? За одоо хэлээ энэ төгсдөл дээр ингэж дараад өгчихнэ. Хоёр толгой дахиад 14 минут шарна гэдэг энэ тоогоо маань өөрөө ухаалаг системтэй. За одоо хэлээ бусад хэсгүүдтэйгээ танилцах уу? Ер нь KFC-ийн 3 хэсэгтэй байдаг. За фронтын хэсэг буюу манайхан бол бох гэж ярьдаг юм. Front of house гэдэг энэ урдлын хэсэг. За ийшээгээ болохоор Бүлэнгийн бургерийн хэсэг байгаа. Энд чи бургер, твистер, шарсан хүмүүс, нагет гэдэг энэ бүх дунд шатны бүхэл ажлууд энд чинь хийгдчих идэг. За энэ бургерийн машин, твистерийн машин үүсгэсэн. А энэ юу гэдэг юм бэ? Тийм, твистерийг хийчихэд завчханууд нь болохоор бүх хаан дээр байгаа. Тэр хаан дээр байгаа завчханы давуу гэдэг хүмүүд их хийгээд яваа. За хуулингийнхаа бүтээгдэхүүн бэлэн боллоо гэж тогоо маань дахин өгчээ. Цагаа сонох дээр дарлаа. За, нөө эсрэг тийш нь онгойлгон, зөөлөн онгойлгон. За, хөлөө буцаагаад. За, хөлөнгийнхэн дахиад маш сайхан өвтөө харагдчихж байна. За, энэ ингээд 15 секунд тусын шүүцтэй хөлөө авчихад паднусаа аваад дэрэ. За, бариад хөлөө саяхан хэсэг рүү яваарэ. Зөөлөн хүрхгүй ингээд гадна тал нь хуулагч гад байсан. Тийм учраас зөөлөн хүрхтэй. За, энэ бид хийдөө. За, хөлөнгийнхэн сэтгэлээ гаргаж ингээд бүрсэн дахиад маань ийм болчихно. За. No god please no. No. За, нэг сайн давхан дэрж байгаа доороос нь жирэглээд. За, хойдо төрөөний паднус аваачихсан газар аваачих. Тэсээ ийшээгээ хийчих.
За энэ чинь нэсэн шууд шууд аваарай. Хавчаардад гаргахгүй маар яах вэ? За. За энээс хоёрыг Тэжүү таарчлаа шүү дээ. За одоо хойло савлах уусан бол заавчгүй энэ хаалта хаа. Энэ чинь босгошоо амдаа хийсэн баа. За хавьла хавчаараа ишиг үлдээгээ. Унаа муухай харагдсан. Манай ажилт энэ чинээс хатмуусан дээрээс бүтээгдэхүүн аваад амдаа ивэл үйлчлүүлэгчд ямар санагдах вэ? Харин тийм ээ. Харлаа гэж байна. Эдгээр болохоор таг хэрэгжихгүй байгаа. Манайх чинь та хувцсаар соруу таг халбах зэрэг бүх юмнаас татгалцсан тэгэхгүй таасан хэрэглээд байгаа. Авч явахаар бол яг тавилаад өгч байгаа. За салфетка авчи. Нэгийг аваад тавиад би кетчуп дээр дуртай арын алга гурыг авчи. Энэ бидний зэрэг авчи. За зэрэг өөрөө хийгээд авчиж болно. Оо май гоо чи. Доош та. Доош дарна. Тэгээд зогоохон хөдөлгөөд яг юм гурван төргөө зөө. За. Өнөөдөр ажилласан шагналтаа зайлшгүй авлаа. За болчлоо. Хаалтан дээрээ салат хэмж авахгүй. Өө тэгээ. Би яа салат амт чадчихна. Миний хамгийн дуртай юм шүү. За. За. Салат авчлаа. За одоо чимнээсээ ингээд чимнээс болчлоо. За манайхаа би одоо өөрийнхөө хийсэн чикниг идгээ сууж ийн. Тэгээд амар гоё ана амар гоё мэдрэмж би өөрөө бүр ингээ ажилмаа санагтлаа. Тэгээд нийт ажилчдын 25% нь оюутан залуус гэдэг юм байна. Тэгэхээр та бүхэн маань ч гэсэн хэрвээ кейсэд ажиллахыг хүсэж байгаа бол үнэхээр би бүр амар рекомэнд хийж ийн. Ер нь бол би ажилч үзнэ дараа дахиад өөрөө ажилнаа ирээд. За идэхүү. Алийг идэхүү? Эхлээд. Эхлээд French fries. Юу өөдөө юм дийг واخгүй юу? Тэсн чи одоо ийдсэн чи мөр амар гоё нэж яах нэг миний өөрийн хийсэн чикен ундаа зэрмэг энэ төр. Тэнгүүд амар гоё. Яг одоо төсөв юм бэ? Миний ийдсэн хамгийн гоё чикен юм байна. За за. Би юу н тайм идлээ манайха бичлэг ингээд дуусгая. Тэгээ хэрэг та нараагаа өнөөдөр над шиг ингээд ажиллахыг хүсэж байгаа бол хамт олны нэг шүн болохыг хүсэж байгаа бол энэ дээр гарч байгаа QR кодоор ороод бүртгүүлэх боломжтой байгаа шүү. За баяртай, би юм аа.